Аваа та аваа. А, энийг ийшээ төөгөөд оруулаад өгье. Юу дугуй авчих аав? Байж. Яаж юм бэ аав? Ямар их дугуй авчих. Цаатал матлын хардаа. Яах ч байгаа ийм дугуйгаараа дугуйгаараа. Цагаан сарынхаа ууц мууц тавгийн эдийнх бүх мөнгөөр машины сэлбэг. Ийм хөрш мөрш дугуй авчлаа. Юу яриад байгаа юм бэ аав? Жинхэнэ бизнесийг эхлүүлнэ заяа. Би танд сая төгрөг өгсөн шүү дээ. Тэ ийм авчиж байгаа юм уу? Тийм шүү дээ, энийг бүгдийг авчихсан. Зүгээр. Аавнаас бодсон юм байна аа. Энэ олон дугуйгаа тэгээ яах юм одоо? Одоо тэгээ зараад эхэлнэ шүү дээ наад хэд чи. Хэн авах вэ энийг чинь? Оо ааваа сайхан ингээл зармаар тавиал ингээл сайхан зараад эхэлчих. Йоо, та хүний өгсөн мөнгөөр дандаа нэг юм сонин юм хийх юм аа. За, чи хичээлээ дараад ирэв. Тэглээ аав. За, нэг шинэ найз охин туулсан гэсэн яасан? Оо тэрнтэй байгаа. Тэр тэгээд сонин сонин аав чинь хаана байгаа гэж таныг асуугаад тах юм. За, миний хүү хоол идэв үү? Идэв байгаа шүү дээ. Идэв үү? За. За нааш. За ингээ хоол идчих. Ээ, үлдэгдэл. За. Одоо яах вэ? Аав хайртай шүү дээ хүүхдээ. Хайртай юм да. Аа. Хоёулын компьютероо зараа цагаан сараа ич. Йоо аава. Дандаа нэг зарж үрэх юм. Жоохон хүүхдийн сэтгэл гэдэг сонин сонин юм ярьж байгаа. Үгүй тэгээ л та. Гарч юм хийхдээ өөрөө. Гарч юм ий. Тийм. За гарыг. Үу ямар шууд юм бэ аав. Өө хааш юу хийх гэдэг. Гарч юм ий л та. Юу шуурхай юм бэ та одоо. Хаачих гээд байгаа яах гээд байгаа. Яа. Байрны жижүүрэгчтэй нуул. За солио. Нэг юм байна. Юу? Гадаа. Би танд нэг гоё юм авчирсан. За гар. За гар. Юу юм? За гарыг заяа. Юу гараа үзээдхий заяа. Хаана байна? Одоо заяа. Юу ч байхгүй. Чи тэгээ аавынхаа дуртай юм юмнаас гадаа мадаа авчираа тавьчихаагүй юм уу? Гадаа байгаа. За гарах юм. За гараа гараа. Аа за тэгэлсэн юм ба за. Одоо. Аав нэ штэ. Бүгднгээр нь дугуй авсан гэж бодож байна. Тийм аа яасан тэгээд үлдсэн яасан. За байж. За. Наанаа зогсож аав эндээс харуулах гэж байна. За. Аа аав юу авч гарч ирэх гээд байна аав аа. Аа ой. Юу юм бэ? Та уулсан. Тэгээд аав нь юу яа юм уу? Цагаан сараар угаасаа нөгөө нэг тавгийн идэ ууц мууцныхаа мөнгөөр ингэсэн чи ядаж хүмүүс орж ирэхэд нэг юм уулгах юмтай бай гэж бодоод. За. Нэрээ тэгээд сая төгрөгнөөс нэг хэдэн төгрөгөөр юм авсан. Оо за. Юу авсан юм? Юу юм? За аав надад харуулах. За одоо яг харуулъя. За аав тоглохгүй шүү одоо яг. Тоглохгүй шүү дээ. Хаана? Миний аав яа. Байгаа да. Аа за ээжсэн. Хаана юм бэ аав? Байна уу? Байна. Хаана байна? Энд бай. Аа за. За байж аав нь олохгүй. Юу олохгүй. За олцсон уу аав? Олцсон. За аав аваа гараад ирлээ. Юу юм бэ харъя. За аль. Юу юм бэ аав? Ийм их юм уу? Харин тийм ээ энэ хараа. Уултраа биш үү аав? Харин тийм ээ. Та өөр энд орчижээ. Аа энэ харин айгүй давгүй зүйл юм байлээ. Харин тий аав нь энийг харин цагаан сараар усгүй амьд орж ирэхэд ууц тавгийн идэ байхгүй юм чи ядаж орж ирэхэд нэг ганц ганцыг бариулаад байт юм уу гэж бодоод. Тийм шүү дээ. Харин тий. Наа чи Тэгээ авчлаа. Энэ харин цагаан сараас өмнө дуусах шинжтэй л болоод байна л та. Зарим нь бараг ууц юм уу та ч? Үгүй. Үгүй үстэй. Харин тий. Үй? Үй? Өө наа чи бараг бүтэн юм байгаа мó хөөе. Харин тийм. Та бүгдийг нь уугаад дуусгах юм шүү. Аа байна байна. Аа ёо ёо. Сургууль мургуул дээр энийг усны сав гэж юм мэднэ наадахаар. Энэ бас болно те. Хөөрхөн савтай те. Тагийг ингэж аваад ингээд тагийг аваад эндээс яг усаа хийгээл уугаад чи нэг нь сургууль руугаа усны сав хийхээр аваа юу. За. Нэг нь энд халуун сав болгочих. Цагаан сараар усгүй амьд орж цай мэй өгч явахад наанаас. За бас тийм ээ. Тийм тий аав. Энэ бас хөөрхөн савтай байгаа шүү те. Харин. За за. За тийм ээ. За миний хүү наад шавх руугаа юу хоол. За наад л хураа одоо уухгүй шүү. Одоо уухгүй аав. Аав нэг далд хийчих. За аав далд хийчих. За миний хүү наа шавх руугаа. За тэгээ. За урдлаараа аав. За.